За сайн мэцэн үзэгчтэй. За хобби нэвтрүүлгийн удаагийн зочноор за мянган найз группийн үүсгэн байгуулалт. За ерөнхий захирал төвшин дарагтайгаа уулзаад байна. За энэ өдрийн мэнд хүргэе. За энэ өдрийн мэнд. За нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч бидний одоо нэвтрүүлэгт оролцож байгаад маш их баярлалаа. За та манай үзэгчд маань өөрийгөө танилцуулахгүй. За намайг Тошоогийн төвшин төр гэдэг. Одоо 44 настай. Нохоо гэдэг амтантай одоо амьдралаа холбоод баг 34 дахь жилээ болж байна. Юуны за мянган найз групп маань одоо үүсгэн байгуулагдаад одоо хэр удаж байгаа. Танаас анх нохоотоос холбогдсон түүхээс үзэгчд маань их сонирн байх болов. За ер нь бол ах нь бол багаасаа тийм их амтантай цэцэг мод болсон тийм орчинд өссөн л дөө. Яг гэвэл манай аав ах эднэр бол маш их тийм амтан дуртай. Тэгээ мод буттай ирсэн тийм хүмүүс байдаг. Миний яг энэ амтан дуртай болох гол шалтгаан миний ахаас үүдэлтэй байх гэж бодог. Яг гэвэл намайг жоохон бахад манай ах маань бол яста амтны үрээлэн шиг л байлгадаг байсан. Манай хашааг шувуу, дахиа, тэгэл зараа, яст мэлхий бүр бугын янз хүртэл байсан тийм. Анх одоо яаж одоо ингээд одоо энэ хүү одоо мянган найз группийг үүсгэн байгуулж одоо яаж эхэлж байсан бэ? За яг эхлээд мэдээж бусад хүмүүс шиг ингээл 1-2 нохоо хөтлөөл ингээл явах үе зөндөө байсан. Анхны нохоогоо би яг 86 онд авч ясан Орос овчорко айгүйх самдээ. Тэгэл яг зөндөө юм хийжсэн л да. Засраар нь бол ерөөсөө нохооноосоо салаагүй. Тэгээд 98 оноос ахуулаад ерөнхийдөө нохоо руу нэлээд төлхөө орсон. Тэгэл өөрөө амьдрал ахуйтай ажилласан, гэр бүл зохиосон. Тэгээ гэр бүл авч явахын тулд тодорхой ямар нэгэн бизнес хийх хэрэгтэй. Тэгэл яг өөрийнхөө сонирхсан нохоог бол төшиж эхэлсэн. Яг аль биесээр бол манай 2008 онд аль биесны компани байгуулад анхны үржлийн газраа нээжсэн. Дэлгүүрүүд маань бүр 90-ад оноос анхны одоо биткоин нэртэй дэлгүүрээ нээж эхэлжсэн л да. Таны хувьд одоо сайн нохоо гэж одоо яг ямар нохоонуудыг хэлэх вэ те? Заас нэг тодорхой стандарт байдгүй эсвэл зүгээр л одоо энэ үзмжээс хамаарч өөр байдгүй. За та жишээ аваад одоо нэг өөрийнхөө хамгийн гоё нохооноос нэг жишээ. За ах нь яг анх нохоод ижээж явахдаа зөвхөн үзмж харддаг байсан. Одоо гаднаас нараад энэ ямар гоё нохоо вэ гэдэг байсан. Ер нь бол одоо ингээ олон жил нохоод ижээгээд нохооны характер бол маш чухал. Хамгийн анх яг хүнд харагдахдаа гаднах үзмжээрээ харагддаг л да. Гэхдээ нохооны характер гэдэг бол тухайн нохооны нөгөө бүх юмыг илэрхийлдэг. Ерөнхийдөө миний бодлоор бол одоо олон цус солилдоогүй, шинээр үүсгээгүй тийм уугуул үйлдвэрийн нохоонууд маш ухаалаг, маш тийм сайн нохтууд байдаг. Яг надаас бол хүмүүс айгүйх асуудаг л да. Яг ямар нохоо гоё гээд яг гоё нохоо гэж бол байдгүй. Бүх нохоо гоё. Тухайн нохоог ямар хүн сонирхож чинь ямар зориултаар гэдгээсээ л бүх юм шалтгаална. Тэрнээс одоо нэх гоё ан хийдэг залуу гэртээ одоо чинь бүүдэл аваад ижээвэл ямар ч хавцалтаагүй тийм ээ. Тэгснэ нэх гоё юм нөгөө төрийн албанд одоо хийлгээ айл ч юм уу цагдаад ажилдаг нэг залуу бас гэртээ нэг хавд ижээвэл утгагүй. Тэгэхээр ерөөсөө нохоо зориултаараа маш гоё. Яг заавал та нэг нэр цохоод хэлээд гэж үгүй Монгол нохоогоо л хэлнэ. Яг нэгдүгээрт Монгол хүн гэсэн үднээс. Хоёрдугаарт хүмүүст бол ингээд нэг харьцуулах боломж байдгүй те. Жишээ нь чи бол 30 үйлдвэрийн нохоод ижээх боломж магадгүй байхгүй. Миний хувьд бол одоо за би нэг 50-аад үйлдвэрийн нохоод ижээсэн гэж өөрөө боддог. За тэр нохоонуудыг харьцуулах боломж бол надад байгаа. Ингээ харьцуулахад бол манай Монгол нохоо бол яалтчгүй бусад нохооноос давуу талууд маш их байна. Юуны та түрүү хэлжсэн одоо ингээд сүүлийн үед ингээд Монгол банхраас илүү түлхүү хөгжүүлээ гэдэг жишээ. Монгол нохооны маань бус үйлдвэрээс одоо ялгарх давуу талууд бас юу вэ те? Бидний хувьд гэх юм бол за Төвт банхын нэг хэсэг яг цэвэр одоо Монгол банхраа гэж андуурдаг байсан. За сүүлийн үед бас хүмүүсийн ойлголт бас их засарч байгаа шиг байна. Тий. За яг хөө тийм янз бүрийн ойлголтын гажуудл бол зөндөө байдаг л да. Тэгвэл яг миний бодлоор бол бүх нохоо мэдээж хоорондоо ямар нэгэн байдлаар холбоотой байгаа. Тис ондоо одоо жишээ нь дахиад гахаа хоёр биш шүү дээ. Эдгээр чинь бүгд нохоо. Тэгэхээр бие биенээсээ нутаг бүсийн хувьд ч үүсэл гарлаа хувьд ч мэдээж бие биенээсээ үүссэн мэдээж одоо Монгол улсын хилийн цаана шал өөр төрлийн нохоо, наан шал өөр төрлийн нохоо гэж байхгүй шүү дээ. Бид нар хил татсан хэдэж тэр чинь байгаль нутгаар хоорондоо холбоотой л байсан байж байгаа. Яг сүүлийн үед их мэдгүй айгүйх гарч ирдэг л дээ. Тэд нар энэ нөгөө
нохоог муулах, сайлах янз бүрийн юм гэдэг. Яг гэвэл өөртөө за 200 жилийн өмнө амьдарч байсан бол хамаагүй тэгээ мэдэмгэрч болно даа. Гэтэл нохоог ингэж үгүйсгэж ч юм уу эсвэл ингээл бүр байсан мэтээр ярьж болохгүй яг ингээд төгс судалсан бүр тийм амарч юм байдгүй байхгүй юу. Монгол нохооны хувьд бол бид нар чинь нөгөө нүүдэлчин соёл иргэншилтэй байсан. Тэрийгээ дагаад монгол нохооны онцлог маань одоо шал өөр. За нэгдүгээрт хамгийн их ажиглагдж байгаа юм аюу тийм бие даасан чанартай. Бусад нохоо бол одоо жишээ нь за магадгүй эзэн анхаарахгүй л айгу бол хоолндоо ч олж идэж чадахгүй, өсөж даарж өвдөж айгу бол үгүй болж магадгүй. Гэтэл монгол нохоо бол бас өөрөөгөө авч явах тодорхой тийм чадвартай, ухаантай, тийм мэдрэмжтэй тийм нохоо. За зүгээр яг ахын ингээд жишээ ярил л да тэгвэл хүмүүстэй арай ойлгомжтой тий. За яг хуу заримдаа ингээд хүмүүс айгүй их ингээд манайхаар зөндөө ирнэ л те. Ийм олон нохоо нөгөө хоолох айгүй сайн гэсэн буян үлдгэсгээл ингээд айгүй гоё хүмүүс их ирдэг. Тийм үед ингээд нөгөө авчирсан хоолыг ингээд нохоонуудаа ингээд тулталт нөхөд одоо монгол нохооноос бусд нь бараг заяа. Тултлаа идэнэ. Монгол нохоо идэхийгээ идээд болно. Маргааш нь яхаа вөхөр нөгөө тултлаа идсэн нохоонууд маань хоол идэхээр дотор нь ухаарах юм уу, хордлого авах юм уу ингээд янз бүрийн ажиглагддаг. Монгол нохоо маань маргааш нь буусныг агаргаж ирээд дахиж идчихэ болж идэг. Энэ мэтчлэн ингээ байгалийн хамаагүй нэг бие даасан амьдрах чадамж бас арай өндөр. Дээрээс нь бас ингээл монгол нохоо ч ингээд эзэндээ маш үнэнч. Одоо би маш олон нохоо тижээлээ л дээ. За зарим нохоог бүр том болцсон нохоог штэ над гүлгнөөсөө томорсон нохоог хүнд ингээд удалд олж байгаа. За нэг сарын дараа нөгөө хүнтэйгээ уулзаад нөгөө нохоо маань дунд байгаа штэ. Гэтэл ингээд юм ярьж байгаа салахад нөгөө нохоо маань нөгөө хүнийг дагаа явах чийтэй. Эсвэл намайг дагаа явах чийтэй. Гэтэл монгол нохоо бол тийм биш. Бид нар бол яг хуу монгол нохоо маань бараг устдах хэмжээнд хүрч ирсэн. 98-аас 2002 оны үед бид нэр хөдөөгөр явж монгол нохоо их цуглуулсан. Тэр үеэр монгол нохооны яг энэ чанарыг би бол аюул сайн мэдэрсэн. Яг гэвэл бид нар одоо хаа байсан говьалтай халиунаас тийм ээ монгол онгор аваад тэгээд бүр баян онгорт ирээд баян онгорын нөгөө ганцнууд байдсан шүү дээ. Тэнд хоол идж байгаа гарч ирэхэд жишээ нь ингээл нэг нохоо мэрээл ивдээд гараа явцсан. Тэгээд дараа нь дахиад нөгөө говьалтай халиун малинд очиж явж итэл гэртээ харьцсан байдаг. Гэтэл энэ хооронд маань бараг 300 гаруй км ч юм уу ийм зай байдаг. Тэгээд нөгөө нохоо маань за хөлөөрөө явсан бол одоо өөрийнхөө үнэр танараар явчихна гэж бодгосон. Гэтэл машинд тээцсэн, тийм айд сандарсан юм боломжгүй мөртлөө өөрийнхөө зүн совингороо байгалийн нөгөө зэрлэг чанараараа ингээд бусад нохоонд байхгүй маш гоё тийм далд юунуудаар ингээд гэртээ харьцсан байдаг. Энэ жишээ нэг. Гэтэл за үйлдэл заагаад байхад бүх нохоо гоё юм чинь одоо ингээл өөр үйлдлийн одоо маш гоё юм нохоо бараг 5 хашааны цаана хүнд өгсөн байхад нааш ирч чаддаг. Энэ мэтчлэн ингээд аюу их гоё юм байдаг л да. Дээрээс нь одоо сүүлийн үед бол одоо дэлхийн нийтэд одоо нохоон дээр хамгийн их анхаардаг юм бол нийгэмшил. Одоо жишээ нь ингээд олон хүн дунд тайван те ааш гарахгүй ингээд нийгэмшсэн юм байх хэвээр. Энэ дээр маш их анхаарал тавьдаг. Гэтэл Монгол банкар маань байглаасаа нөгөө хүмүүсийн сурах гал 3-4 сар 6 сараар заагаад байгаа энэ юмнууд монгол нохоонд маань цаанаасаа өгөгдсөн байдаг. Нөгөө нохоо маань олон хүн дотор ингээл нэг монгол банкар ингээл эргэн тойрноо хазаал хятаал ийм хизээч байхгүй. Хөдөө орон нутагт ингээл хүний бүслэхийнээс дэш ингээл монгол нохоо үсрээл цойрогоол хүний нүүр ам хатцсан юм хизээч байхгүй. Тэр битгээл гэрийн эзэн зөвшөөрөө тэр хүний гэртээ оруулсан байхад буцаад гарахад нь монгол нохоо дайрдаг. Тийм ээ энэ мэтчлэн ингээд далд их юм байна л да. Яг уу одоо бид нар шиг өдөр шөнөгүй би бол одоо баг за гэртээ бараг л 6 цаг бус цагийн одоо бараг л нохоотой өнгөрөөж ийн яг нэг үг ярахад. Тэгэхээр бидэрт бол бас анзаарагдах юм айгүй их байдаг. Монгол орн ч өөрөө айгүй тийм хаалттай улс байсан тийм ээ. Тэгэл анх нөгөө гадны геологчд, хайгуулчд тэгэл янз бүрийн нөгөө Монголыг сонирхсон доншиучд, тэнүүлчд маш ихээр ирдэг байсан тийм хөдөө орон нутгаар одоо тэр үе чинь бол одоо хараа хяналт маш мууштай. Тэд нар яг өөрсдийгөө хамгаалахын тулд мэдээж тэндээсээ бас нэг ганц нэг нохоо чирж ирдэг байсан тийм. Тэд нар магадгүй явхдаа орхио явцсан монгол нохоотой эвцэлцэн юмнууд бол байж л байгаа. Хоёрдугаарт монгол нохоо устсан гол шалтгаан нь бол одоо
хуучин нөгөө малд өвчин гардаг шүү дээ. Одоо галзуу ч юм уу ингээ гарангуут нохоотой холбдог гэсэн. Тэгээд нөгөө нохоог өвөө олноор нь устгадаг байсан. Тэр бол бүр хамгийн бодит юм. Бүр сүүлд одоо 98 онд биднийг тэгээд Баян онгорт ингээл сайхан Монгол нохоо хайгаа явж байхад хүртэл засаг дарга нь хажууд анчингаа суулгацсан Монгол нохоо буудаал явчихсан. Маш гоё Монгол нохоог буудаад хайцсан. Хажууд нэг хоёр ирлиз хайцсан бахад тэр хоёр хайсан ирлизээс том тийм сайхан Монгол нохоог буутцсан тийм тохиолдолд бид нар яг газар дээрээ таарж лээсэн. Энэ мэтчлэн Монгол нохоо бол нэг хэсэг айгүй их устсан. За одоо бол ерөнхийдөө Азар Монгол нохоо маань устдахгүй. Яагаад гэвэл одоо Монголын нохоо судлалын холбооны дэргэд Монгол банкар судлалын холбоо гэж бид нар байгуулсан. Тэгээ манайх бол одоо үйл ажиллагаа бол нэлээд жигдэрсэн. Одоогор зүгээр шинээр төрсэн одоо нохтуудад удмын бичиг өгсөн тоо маань хүртэл 1000 гарцсан. Дээрээс нь бид нар одоо FSI буюу Дэлхийн нохоо судлалын холбоонд Монгол банкарыг бүртгүүлэх юм ажил хийгдээ явж байгаа. Аль бие ёсоор бүртгэж юм бол одоо Монгол үндэсний Монгол банкарыг аль бие ёсоор одоо дэлхийд хүлээн зөвшөөрнө. Дэлхийд нээлттэй болоод ирэхээр миний одоо ингээд өөртөө омогшоо яриад байгаа энэ бүхнийг дэлхийн нийт одоо анзаарах юм бол Монгол нохоо бол цаашаа хөгжил бол өстой хязгааргүй тийм байгаа. За яг хуу зарим хүн төвд банкар одоо Монгол банкар чинь төвд банкараас гарсыг гээл төвд банкар Монгол банкараас гарсыг гээл ингээл зөндөө ярьдаг те. Ахын хувьд бол ахын зүгээр нохоонд хоббитой болохоос ш тийм амар судлаач эрдэмтэн биш л дээ. Гэхдээ яг бодит амьдрал гэдэг чинь бас бүх юмнаас илүү байдаг те. Миний бодлоор бол хятад хүмүүстэй ч би их уулзж байсан, өвөр монголуудтай ч их уулзж байсан. Хятад өөртөө шууд тэгж ярьдаг байхгүй. Манайх ийм халуун, ийм их далайтай, ийм их чиглэг, ийм газар хизээч ийм өсөрхөг том биетэй өсөрхөг ийм нохоо анханасаа байх ямар ч боломжгүй. Яг энэ нохоог одоо төвд те төвдийн тэр уулархаг нутгаас ингээд авчираад сүүлийн үед одоо янз бүрийн ингээд селекц хийгээд ингээд явж байгаа нохоо гэж шудраг хэлдэг. Төвдүүд болохоор энэ нохоог одоо Монголоос те одоо бадарчлаа л гэл дээр үед явдаг байсан шүү дээ. Тийм настай хүмүүс одоо нөгөө ясаа тавих гэж төвд рүү их явдаг байсан шүү дээ. Тэр хүмүүс одоо нөгөө ингээл үнээрэл гэл ярьдэн шүү дээ. Бид нар бол нүдээр хараг болохоор одоо яг бодит тодлоо яриад байгаа. Тийм хүмүүс бас хамгаалагч маркаар одоо халах те Монгол газраас ингээд нохоотойгоо ирээ тэнд ясаа тавиад тэнгууд нохоон тэнд ингээд үржээ тэндээ ингээд тасан зөгцөөд одоо өстэй болоод ингээд хөл гаран хөгжөөд ингээд гоё усан гэж ярьдгийг. Миний хувьд бол за Монгол улс чи өөрөө нүүдэлчин соёл иргэншилтэй тийм ээ. Тэгэхээр малаа туугаад маш хол оторлдог. Дээрээс нь хаа байсан увсаас Улаанбаатар дэрж одоо мах комбинатад малаа тушаад гэх мэтлэн амьдралын зөндөө юм байдаг. Энэ хооронд Монгол нохоо маань хамгаалагч үүрэг гүйцэтгэж байсан байхгүй. Одоо тэр хол мал хой туугаал ингээд өдөржин шинжээ явсан хүмүүс мэдээ цайхан амрах хэрэгтэй. Амрахын тулд гадаа найдвартай хамгаалагч байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр Монгол нохоо маань ингээд цаг үе бүх цаг үед ингээд нүүдэлчин соёл иргэншилтэд хувь нэмрээ оруулаад тэр хот айлыг тэр мал хуйтай ингээд хамгаалах үүрэг гүйцэтгээд ирсэн гэж хань дотроо өөрөө боддог тий. Зүгээр өөрийнхөө бодлыг л хэлэхэд. Сайн нохоо гэд хоёлоо түрүүн ярьсан. Одоо эзний талаар ярив. Сайн эзэн гэж бас ямар хүмүүс хэлж байна. Монголд бас нохоо тэжээдэг хүмүүс их олон байна. За тэгээд одоо энэ бас харж байхад зарууд маш их байх юм. Тий. Их одоо за ингэ тэжээх боломжгүй болсон. Яг. Тэн дундаас бас сайн ч нохоо байхын зарим хүмүүс. За сайн эзэн гэж юу хэлэх вэ гэхээр аханд нохоо гэдэг амьтан чи өөрөө сүнстэй амьд амьтан тийм ээ. Тэгэхээр нохоо гэдэг амьтныг хэрвээ гэр бүлдээ авч тэжээх гэж байгаа бол маш зөв шийдвэр. Яагаад гэвэл амьд амьтан тэжээж байгаа хүүхдүүд хүмүүжлийн хувьд оюун ухааны хувьд маш их юм төлөвшин тийм ээ. Тэгэхээр энэ бол маш зөв сонголт. Гэхдээ бид нар амьд амьтан аваад тэжээх чинь гэдэг энэ юун дээр өөртөө маш их тийм судалгаа үүрэг оройл хүлээнэ гэдгээ эхлээд маш сайн бодох хэрэгтэй. Гэтэл хүмүүс маань ерөөсөө нэг дэлгүүрээс чихмэл тоглоом хүүхдтэй төрсөө төрөөр нь авч өгч байгаа юм шиг ингэж ханддаг. Бидний ажилч гэсэн энэ айгүй хэцүү. Нэг нөхөр орж ирэл ямар хөрхний ямар гоё ямар сэргэлний гээл нэг нохоо аавна. 2 хоногийн дараа буцаад нөгөө ярианых нь өнгө өөрчлөгдсөн. Танаа энэ нохоо ч ингээл баагаад тань шээгээд тань орилоод тань хашгираад тань өвдөд тань гэл ингэдэг.
Тэгэхээр эн чинь нөгөө амьд амьтаа авахтаа өөртөө тийм ээ. Мэдээж тэр чинь амьд амьтын юм чинь өвдөн, бийдсэн ингээл бүх юм яг л хүн шиг явагдсан шүү дээ. Тэгэхээр эхнээсээ гэр бүлийн нэг гишүүн авч байгаа гэж үүднээс мэдээж шинэ хүүхэдтэй олчоод ойн уйлаад энэ орой баачиг гэдэг ингэдэггүй шүү дээ. Тэгэхээр эн чинь яг адилхан байхгүй хүүхэдтэй. Яг энэ ухагтхуунаар аваад маш сайхан хайрлаад өсгөөд ингэх юм бол маш зөв. Ягаад гэвэл би дахиад хэлчихье те. Амьд амьтантай ойрхон. Тэр магадгүй тэрж байгаа хүүхэд унгааг л дээ. Дараагийн удаа энэ унахаараа гасалдгийн маань уйлдэм мэн гэсэн ойлголтоо өгд дараагийн удаа аятайхан тэрнэ. Эвгүй холлоод гидсэн өвдөг л дээ. Тэрийг эмчлээд хүүхэд маш их юм сурна. Шээг баг л дээ. Тэрийг арчиж байхдаа хүүхэд маш их дадал сууж байгаа. Энэ мэтлэн сайн талаас нь харах хэрэгтэй байхгүй. Гэтэл ерөөсөө өөртөө залах уу? Ухаангүй, бодолгүй. Тэгээд нэг амьд амьтаа аваад хариуцлага хүлээж чадахгүй. Тэгэнгүүтээ ажил хийж байгаа хүмүүст хүндрэл учруулна. Дээрээс нь тэр амтныг зовоно, эзэнгүүдүүлнэ. Ерөөсөө ихэнх хүний хандлага айгүй муухай. Гүлэг авлаа, болмооргүй байлаа. Буцаахтаа ерөөсөө ганц бодож байгаа юм л мөнгө. Яаж энэ дэлгүүрээс мөнгөө буцааж авах вэ? Ерөөсөө л тэр хамгийн муухай юм нөхгүй. Бид нар болохоор тэр гүлийг буцаага авч болж байна. Нөгөөдгөө чи авчи 2 3 хонуулаад өөртөөхөө хоолноос мах зах өөх тос ингээд дур зоргоороо хийж өгөөд чацгаас алдуулаа авээд ирнэ. Тэр гүлийг аваад үлдчихмээр санагдж байгаа. Тэ чи миний дэлгүүрт байгаа 20 гүлийг өвдүүл яах вэ? Тийм үстэй. За дааруулаад таниад өргөчлээ. Авчиад ингээл өгөхгүй дайрна. Тэр гүлийг би авч үлдээд 20 гүлийг ханиад өргөсөн дээрөө тэр хүнд тийм имлэг байд, ийм юм ингээд заагаа явуулсан дээрөө яг ийм юу Монголд айгүй их байдаг. Одоо магадгүй манай дэлгүүр дээр өнөөдөр хүртэл байж лээ. Нэг нөхөр орж ирэл зүгээр фүү хаан чи яасан гоё нөхөө гэл авч явангуудаа 2 хоногийн дараа авчраа хийчихнэ. 3 дахь хоногоос нь танах чи яасан газар мөнгө авмаараа нэстэ пэсэр 50 шүү маяг шүү. Тэр үнийг би дотроо зүгээр шоолоол аждаг. Иш хөрх амтан гүлгөө нэг ч асуухгүй мөртлөө мөнгөнийхөө араастай яг өглөө. Энэ хүн л амтанд хийчих хэрэгтэй байсан байхгүй гэх мэтчлээ. Амьд амтан бол яг орчин цагт хүнийг хүн болгох хэрэгтэй баг ганц хэрэгсэн шүү. Ахын яг тэгж л бод. Монголчууд маань бас нэг үг байдаг те. Хүүхэд гүлэг хоёрыг зэрэг өсгөж болдгоо гэдэг. Тий. Энэ тал дээр за яг ахын одоо нохооны буйнаар маш олон мундаг эрдэмтэй, номтой, чадaltaй, маш гоё тийм лидер хүмүүстэй их танилтаа. Тэгэл яг их том тийм эрдэм номтой одоо лам гэдэг юм уу те тийм хүмүүс надад хэлжсэн. Би ч өөрөө асууж байсан. Хүмүүс ингээд нохоо зарах муу гэдэх юм. 7 үеэрээ хоосордог ч юм уу. Эсвэл ингээд хүүхэд нохоо хоёр хамт байдаг үйл юм. Нохооны талаар жоох ийм яриа байх юм аа. Гингүүт надад тэгж байгаа хгүй. Аливаа нэгэн ийм шашин ч юм уу янз бүрийн юу чинь хүнийг шууд цохиод авахгүй ч гэсэн ингээд үжил бодлоор нь оюун ухаанаар нь ингээд удирддаг те хүмүүжүүлдэг гэж байгаа хгүй. Гэтэл за тэрийг надад тайлбарлаж байгаа. За чи те өөрийнхөө хөдөлмөрөөр 90 нохоонуудыг үржүүлээд хооллоо дундлаад гарсан үр төлийг одоо орчин цагт тийм ээ дээр үед бол өөр орчин цаг чи ингээд мөнгө төгрөгөөр ингээд худалдаалаад тэр нохоод тэр айлд очиод тэр олон айлд ингээ гоё эрэг юу үүсгээд ингээ хайрын татаад ингээд явж байгаа чинь бол маш сайн. Ягд гэвэл чи нохоо айлж байгаа чинь буян юм бол чиний үржүүлсэн гүлийг тэр айл хооллоод айтайгаа авч явах чинь бас буяа. Тэгэхээр чи буян түгэж байгаатай ямар ч шалтгаан байхгүй. Тэгэхээр наа чи айгүй буянтай ажиллаа гэж байгаа байхгүй. За яг нэг юм нь сүнстэй амтанг арилжаалах ер нь жоохон зүгээр бод талаас одоо хүн наймаалах ямар гэдэг тэрэн шиг одоо яг тэгж бодож болох юм аа. Гэхдээ хүн нохоо хоёр бол өөрөө хүн бол өөрийгөө аваа явдаг амтан. Нохоо бол заавал эзэнтэй байж амьдэрдэг амтан учраас энэ дээр ямар ч асуудалгүй гэж байгаа. Чиний тэр нөгөө хүүхэд одоо нохоо хоёр хамт байвал муу гэдэг. Энийг ах нь бол бүр ор үндэсгүй гэж боддог. Ягаад гэвэл ах нь хуучин анх нөгөө нохоод ижиж эхэлж байхдаа манай гэрийн хажуутлын байшинд байсан. Миний хүүхдүүд 20 30 гүлгэн донд өсдөг байсан. Хэрвээ муу байсан бол муу байх байсан. Тэгэхээр тэр бол яг худлаа. Зүгээр хүмүүсийг яг миний сая ярьсанчлан тийм ээ. Нэг гүлэг аваад хижээж яснаа. Хүүхэд нь гарангуут мэдээж хүүхдээсээ илүү гүлгийг хайрлна гэж байхгүй шүү дээ. Тэр гүлэг орхигдохгүй гэсэн үднээс ийм яриа гаргачих юм бол хүмүүс бас тийм ээ нөгөө хоёрыг зохицуулах байхгүй. Ойлгосноо. Яг ийм ухагдхунаар л
нэг амьтныг хайрлах гэж нэг амьтаа хайрлахдаггүй үлдэх үедээ гэснээс энэ яриаг гаргасан гэж надад тайлбарлаж ирсэн байхгүй. Тэгэхээр юм болгоно гэдэг нэг хоёр талтай. Ер нь бол яг би бол тийм хоосон хөндөй тийм үгэнд бол итгэж явдаг юм шиг л дээ. Ах нь өөрөө яг өөрийнхөө бодит амьдралаар яг ингээл явдаг. Яг амьдрал дээр юу болдог яг тэрүүгээр л. Тэрнээс ингээл хитрхи нөгөө шашин шүтэл, хитрхи нөгөө мэрэгэн үгэнд давтаал ингэх юм бол хүн өөрөө хуурамч амьдарч эхэлдэг байхгүй. Тэгэхээр ерөөс яг бурхан гэж байдаг л баг. Яг ахыхын хувьд болохоор зүгээр аав ээж хоёр л бурхан. Тэгэл бусад юм бол би өөрөө бүтээн, би өөрөө явах хэрэгтэй. Ингэж л ойлгох. За энэ бол одоо манай нөгөө Андрэ гэдэг нохооны маань одоо юу энэ бол миний зохиодог тэмцээн л дээ. Одоо Андрэ гэдэг нохоо маань бол одоо намайг анх нохоод ижиж хахад маш гоё. Одоо миний хувьд маш гоё одоо байшингаар бол одоо хундаам их үдээ тийм гоё нохоо байсан. Энэ нохоог маш олон хүмүүс танаа Андрэг хараад анх нохоод ижих хүсэл төржээсэн гэд тийм их гоё түүхэн нохоогоо одоо бол байдгүй. Нас нь одоо өгшрөөд одоо бурхан болцсон байгаа. Тэгээ энэ нохоогоо мартагдахгүй тулд одоо энэ олон одоо Андрэг харж юу нохоонд орж ирсэн хүмүүсийг хүндэтгээд ийм Андрэ гэдэг тэмцээн 3 жилдээ нэг болдог байгаа. За зөвхөн ингээд нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За тэгээд төвчнөр ахтагаас тэр битэр Монгол анхын талаар ярилцж байсан. Одоо бас Монгол банхраа илүү ойроос харчих гээд бид нээс сашаан дээр нь ирээд байна. Одоо энд яг хэдэн төрлийн нохоо байна? Хэдэн төрлийн хэрэг нохоо байна? Ахт нь одоо нэг 6 7 нохоо. Нэг 10-аад охин нохоо байгаа. Гэхдээ яг одоо нөгөө сүүлдээ солигдоод дандаа манай үржүүлсэн нохоонууд. Энэ жишээ нь одоо царам дуудалтай. Одоо нэг 11 сар хүрж байгаа ийм нохоогоо. Одоо манай хамгийн сүүлийн одоо тижээж байгаа юм шиг юм уу да. Тэгэл одоо дараа жил энэ жилийн төлөлтөөс бас нэг юугаал зүйлтэйгээ тий. Энэ нохоо маань 11 сартаа гэхэд яасан том биетэй юм бэ? Тий. Одоо л яг хуучин нөгөө хөгжүүл ярьдэн штэ. Одоо баруун шиг тугуул шиг гэдэг. Ер нь бол яг би ерөнхийдөө бол томорч байгаа. Гэхдээ бид нар яг стандартаа дагуу өржүүл нь бас хит том биш, хит тийм юм биш. Багс биш. Монгол нохоо маань яг босод нөгөө хүн жингээ нохоонуудыг харьцуулах юм бол маш гоё юм хөдөлгөөнтэй эрүүл тийм нохоо л доо. The party was nice, the party was pumping. And everybody having a ball. Until the fellas started name calling. And the girls respond to the call. I hear a woman shout out, who let the dogs out? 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 I see the dance people had a ball cause Billy Bongers get out. Get back Gruffy, bash Gruffy, get back you flea infested mongrel. Gonna tell myself I man no get angry. Two 80 cows calling them K9. Hey, but they tell me hey man it's part of the party. You put a woman in front and a man behind. I heard a woman shout out, who let the dogs out? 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 Say, a doggy is nothing if he don't have a bone. Oh doggy, hold your bone. Oh doggy, hold it. A doggy is nothing if he don't have a bone. Oh doggy, hold your bone. Oh doggy, hold it. Бодлоор хүн төрөлхтөн үүсгтэй те хамгийн анх нохоо гэдэг амтныг хамгийн түрүүнд одоо гаршуулж өөрийнхөө одоо амьдрал ахуйд хэрэгжилж хамгаалагч марк гэж хамгийн анх дасгсан одоо хамгийн үнэнч нөхөр нь байдгийн шүү. Тэгээд яг хэрвээ таны хүүхэд амьд амтан заавал нохоо биш те амьд амтан магадгүй нохоон гүлэг одоо сонирхож байгаа бол та маш одоо дэмжиж те
авч өгөх юм бол одоо хүүхдээ чинь хүмүүжил та нарын одоо гэр бүлийн уур амьсгал амьдрал ахуй чинь маш их гоё тийм эерэг энергиуд айгүйх байдгийг шүү. Зарим хүмүүсийг харахаар юу одоо хүүхэд нь ингээд айгүй гоё амьд амьтантай ойрхон байх гэхээр холдуулдаг тийм нөгөө хиймэл хийсвэр нөгөө гялцал болсон ертөнцлөө одоо ингээд явдаг тийм магадгүй нөгөө компьютер тоглоомд ингээд донтож ийн гэж сүлээд тэгж байгаа ш та. Гэтэл амьд амьтан маань эсрэг тийм маш гоё тийм шууд гэж хэлмээрээ. Энэ удаагийн дугаар маань маш сонирхолтой болсон. За миний хувьд ч гэсэн маш гоё байлаа. За ингээд нэвтрүүлэг маань энэ рүү өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай үзэгчтэй.